Ioi! Ioi! Ei, Pio, onde está, oi? Pio, onde está? Ce cu on Энэ яагаад чулуу гарч ирэхгүй байгаа? Build loading train гэ байгаа л байна. Ой, ирчихсэн. Ой, заа. Ой, е. Болохгүй, болохгүй л гэдэг юм байна. Яа. Мөр 66 дахь төр там руу явлаа. За орё. Орч даймонд авъя залуусаа. Орцгой. Come on. Хууе. Йой. Йой зур өөр. Гатчлагчтай бай. Би Яа, ухчихсан шүү би. За, хөтөлөө орж үзцгээе. Энэ одоо юу юм бэ? А? Энэ цинхэр өнгөтэй яг юу юм бол? Йоо! Вау! Oh my god! Яач юм бэ? Йоо, миний хамаг хамаг хийсэн юм ингээ байхгүй болчлоо гэж үү?